За юу яцхан их хүмүүдэд үзэгчтэй та бидний дуртай. Бид бэлэн боллоо. Өнөөдрийн манай зочноор Номин төгс. Лекшн Оскар дээр Крис Рок ингээд тайзан дээр жоок хэлсэн чинь бүгдээрээ ч одоо амар хасаад нээсэн байхгүй юу? За манай зочноор сайн сайх юу байна? 50 да. Тэгэл шинэ жил яг халтурны бичлэг гээл. Халтурны бичлэг. Тийм. Амар завгүй байна. 12 сар гэрсэн ч юм. Тийм. Ер нь удирлын чанартай завгүй болчихлоо шүү дээ. Харин тийм бараг л юу вэ? Юу муу шиг. Дурч мууч шүү бас. 12 сар тийм завгүй болд байдаг л шүү дээ. Зөв зөв. Ер нь дандаа л завгүй байдаг байх гэж үзсэн чинь 12 сар бүр завгүй юм уу? Тийм би ер нь гэртээ бичлэг хийгээл сууж байдаг. Тийм. Ер нь одоо ингээд 12 сар их ашиг орлого өндөртэй халтурны сар юм гэж байгаа шүү дээ. Ер нь ямар ч тийм нэг юм байхгүй нэг юм ороо бусга сар юм аа. Аа 100 юм уу 7 сар? Наад гэж орж ирсэн сая. Наад те. Орж ирсэн. Орж ирсэн. Наад руу ингээд ороо л ирсэн. Яа наад. Нэг нэг юм мэрэгэл зэрэглээ. Орж ирээд. Орж. Бууж шүү дээ. Одоо наад л гэж бууж инээрээ. Өнөөдөр манай нэвтрүүлгийн хамтрагч Апудагийн оо болгар тарга байгаа. Тэгээд энэ болгар таргны хөрөнгөийг нь яг болгар улсаас альбиас нэрхтээгээр оруулж ирээд тэгэнгүүтээ кофетэй болон кокноттай тэгээд зөндөлгөн төрлийн мэдчихэв мэлээ. Хөө чи энэ тэгээд ямар ч сахар агуулмж байхгүй. За манай цочон коконот кофе альнаас нөмөр? Коконот нь нөөд. За энэ коконот нь байна. На та тэгээд юу гэж хамаагүй юу? Тэнийг сүлийн бичлэгийн хүмүүсийн их анхаарлыг татаж бүөө ховж боллоо шүү дээ. Ямар өндөг хайчилдаг тэгсэн нэг нэг Ким Кардашны гэр бүлийнхний дураас шүү дээ. Өөрцөө шүү дээ. Hey chef. Тэнийг нэг тэр бичлэгийн үздсэн хүн байгаа хүний хувьд бол ингээд зүгээр аа ингээд. Үтэй нэг үзээгүй нэг монгол хичнэр амар урж ирж байлаа шүү дээ. Яг Монгол гэж бас байсан бага тэр. Хараа зүгээр дэхтэй яг яагаад чи хараа зүгээр заа магад зориуд л байлгүй дээ л гэж бацалтай арайч бас. Арайч бас өдний насанд өндөг яаж хагалахыг мэдэхгүй юм байхгүй. Тэгсээр ер нь бол хоол хийж чадахгүй. Тий. Заримдаа бол хоол хийгээгүй ингээ удахаараа ингээ бүр марччих тийм ээ лээ. Ушог. 10 секундын дараа. За энэ десант гэдэг хүн айгүй их таалагддагч яагаад ч юм шивэртэй юм шиг харагдаад байдгийг гинэ. Яна энийг би уншчихсан юм шиг хүнийх нь юг нь. Яа, Бэни бэлэг маа яаж байгаа юм бэ ч дөө. Үнийг тэгээ хараад шууд ингээд тийм юм шиг харагддаг гэхэр нэг л тийм шинж байна тий. Өө ер нь зөвхөн жоохон ингээд хамаагүй ингээд ингэж ингээд ингээд тэгэл ургуулж бодсноо ингээд энэ хөө усанд ортгооч тоодох баха. Хитэрхийг ургуулж боддог хүмүүс байна. Энийний доор нэг коммент энэ төр нь хар өмсдөө хүмүүс аягүй шивэртэй юм шиг харагддаг гэвчихсэн шүү дээ. Тэгсэн биш шүү дээ нэрэн. Хар өмсө солиорой хар өмс хүнийг юм муухай бүхэр хэлдүүлдэг гэв. Тэгээ тайл одоо нэг өмсө хэд хоног өмсөх вэ? Нэг л хоног өмснө үст одоо. Би бол 3 хоног өмсчихдээ шүү. Яг гэрээс гардаг болохоор тэгдэг. Өмсө ингэ барь чаа шидсэн чаа хам дээр тэгсэн гэв. Аа тийм юу баг мим байдэн шүү дээ бүр TikTok гэдэг. Би баг өмс нь эзнээсээ цухтаацсан бохтой. Оо тэгтээ хамгийн аамар нь штэ зарим шарууд хизээж аимс өмсдөггүй одоо ийм готл мотлон дотор ингээд хөл төтгөн явдаг штэ муу тэр кедэн дотор аимс өмсөхгүй байж үтсэн муухай авах юм биш ингээд нэг юм хөл бүр үхэр штэ уусаа сураагүй юм хэцүүлдэг штэ тоор ингээд нэг залууд аамар сайн босч шивэртэй үл яах вэ за яг үнэн хэлэлээр хайхуу эсвэл засаад авах уу яг хүнээр яг үнэн хэлэхэд бол тэгэл зүгээр шивэрэн дээр нүдэ анаал чигэр болох нь чигэр өргөжүүлээд юм гэж байна. Аа, даа гүдээ нэг юм дээр чи тэмдэрсэн юм болох юм шиг зүгээр. Гэхдээ тэр шивэртэй үед нэг газ тухтаж байгаад. Шивэртэй үед нүдэ байна. Шивэртэй үед нүдэ байнахгүй юм байна. Хамраад авах юм шиг. Хуруу хумсаа хугалан байж олсон мөнгөөр хумс хийлгүүтээ бурхан минь. Одоо тэгтийн хумсны үйлрэлтэй байгаасаа бүгд шинжилтээ тий. Жинхэн аа цац. Ойгос шинжилгүй шүү дээ. Энэ бол бүр шинжил юмстаа.
Одоо энэ октод ингээд хүн амьтанд хумсаа оруулахаар ингмэр ойн тий. Одоо хумсаа оруулаач. Ингээд ингээд. Оо ямар гоё юм бэ. Оо сонгоо. Мэ хөл орох. Урт хумстай байхт чинь сонио асуулт иржсэн. Чи одоо яаж ингэж хаал хийдэ? Чи баг гэрээ ажил хийдэг байхаа. Амар урт хумс хэлгэсэн чи. Яаж нойл орд ингэж асуучихсан. Тий яг одоо үзүүлэх ёстой юу? Яах ёстой юу? Мэдхгүй тэгэл. Тэгэл орондол гэсэн. Усаа яаж татдгийг чи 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 амархан штэ. Ингээд татчих. Харин тийм бүх юм яг энэгээр ихтэхгүй. За, зургийн туурдаж онлайнаар захиалга хийсэн энэ сарын эхний охирогч гинэ. Өө, тэгтээ бас хөөрхөн том ирчт юм биш үү? Нөгөө хитас юм захиар жижигхэн жижиг бүрийн топ боп гэсэн чинь нэг ийм юм байж. Тэнгүүтэй арай биш байгаа гэдэг нэг юм. Хүндээ юм болоо тэгтээ. Тэгтээ яг адилхан л ирсэн юм биш үү? Хүндээ байлаа ч яг ингэж гоё харагддаг хуцал хүний эстэс сэпэтэл нь аваад гарчдээ шүү дээ. Нөгөө хуц бурхан бич төргээд урд насандаа өстөө байсан 3 сая хүн нэг дор төрнө гэж байх уу? Нэгт энэ пост амир эмгэнэлтийн хөртлөө инэттэй сайныг бол анхаарат гэж үздэн. Үгүй ээ, тэгтээ угаасаа хаанч тийм л хийдэж штий ингээл одуутын пост мотыг авахт нь доор нь бас ингээл чи ингээл Америкийн байж ингээл ингээл тэдний иргэн юм байж чи улс орно ингээлээ гэл хаанч хэрүүлтэй гэдэг юм сайны. Тэгтээ тэд нар чи арайч тэгж яг бензиний хүмүүстэл дороол таасны өнөрөнд донд амжилт өндөр төлөвлөлт. Аггүй л тээ. Тий. Өсөж төвч гээл хичээгээл явж байгаа л үүт. Чи ямар гоё өдөр юм бэ те? Ямар гоё гоё хүн бэ? Аггүй гоё хүлээж авч байна. Тий тэгэл яг ингээл хүн болгоо уналтанд ордог шиг манай улс яг одоо үнэхээр эм ой дээрэл явж байгаа нэрэ. Томбоо ой дээрэл. Тэгтээ яг таа урд насанд өстөөсөн чи энэ зүгээр яг нөгөө ингээл бид чад ингээл юм л болол ингээл одоо чи саяны нэг хүний постн дээр ингээл ингэж те. Ингээд өөрт хамаагүй юм аа тэр орхиж сурмаар байгаа байхгүй. Тэгвэл тэгэл тэнд нэг нь ингэсэн чи тэрэн дээр хэлдэл тэнд нэг хоёр хос салсан чи тэрэн дээр талцаал ямар амар завтай хүн ирэхэд тухгүй. Тэгтээ наа чи яг юу аахгүй юм. За ингэ миний үзэл бодлоор өөрөөж магтдаггүй. За. Тэр одоо ингэ салсан хоёр хос шүү дээ тий. Тэр хоёр өөртөөхөө амьдралыг өөртөөхөө сонголтоор паблик тавьсаахгүй. Тэгээд тэрэн дээр чин комент бичих өөртөө комент хааж болох юмсан хагаагүй тийм үстэй. Тэгээд өөртөө лайв хийсэн амьдралаа сайхан тайлбарлаж ярьсан. Тэнгүүд өөртөө тэрийг паблик болгосон юм чинь хүмүүс угаасаа л ингээд сонсоод ямар нэг юм хэлэх байхгүй юу? Тэнгүүд хүмүүсийг амьдралтаа оруулмааргүй байгаа бол тэрийг зүгээр ярихгүй чивчмигүй болох хэрэгтэй байсан байхгүй юу? Тэнгүүд яг ямар ч одоо улс төрч хүний юутай бас яг ингээд айтлахан одоо жишээл улс төрч хүн ингээд миний хувийн юу гэдэг штэ миний хувийн амьдрал руу орж болохгүй болохгүй гэл ингээд хамаагүй нуугаад байдаг штэ. Гэхдээ тэр хүн чинь улс төрч болсноро бас ингээд бүх юм нь олон нийтэд илгээхтэй байх ёстой. Тийм одоо ингээд мэрэгчлийг сонгосон байхгүй. Тэрнтэй адилхан одоо контент хийдэг хүмүүс одоо хаалгаа хийлэгнүү, ямар нэг юм яануу, тэрийг паблик тавьж байгаа бол тэрэн дээр бүх хүн комент хийх эрхтэй гэж би боддог. 10 секундын дараа. Тэсэн дээ. Чи пост энэ уушчлаа. За дараагийн пост цаманд үү. За за за. За. За за зүгээр зүг жаахан хүлээ юм хүлээ. Чадахгүй байна яа. Юу? Нүлэмсэн хараад тийш. Юу лээр юм бэ? Босс. Би чадахгүй нэ. Дотгийн жилооч нь дуулаад. Кат. Яна мейкап нууцсан уу? Айгу байна. Зяв. Яна уушлаа. За, за одоо чадна. Йой. Бат ирээд юу ишчээдээ байна ёо. Утлагын жолоочин дураг хэлчээдээ уушлаар. Гэхдээ наад хүн чинь бүр амар хичээж битсэн байгаа юм байна. Алтаа хоолсон дээ. Үнэхээр тэгтээ сохтой байгаа байхгүй тийм. Тийм үнэхээр яг ингээл үсгнүүдэд дараалал байгаа байхгүй тийм ч их хүрх юм. Үнэхээр бас яах вэ? Тэгтээ хүн ойлгохоор л өштэй энэ ч бас. Манай зочин чи юу н алкоголны хэрэглээний талаар зүгээр асуувал. Яах вэ? Хэрэглэж болно уу? За болохгүй. Мохторохгүй л бол тэгэл. Тийм шүү. Мохторож мохторохгүй болоо. Тийм. Одоо тэр нөгөө зөв хэрэглэгийг нэг ах нэг ингээл рил хийгээд байдсан шүү дээ. За мөх сайхан баха. Тий, тэр ах ингээд айгуу гой зүү хэрэглээг ингээд тайлбарлаж өгöd байгаа. Тэр айгуу ингээд
бүр нэлийн баярл явах хэрэгтэй юм санагддаг шүү. Аха. Тэгэхгүй бол бид нар ч одоо ингээл тэр виски мискиг ч шот оруудаг гэж бодоод байдгийг. Тэгсэн чинь ингээл тайлбарлал те энтэй холж уул зүгээр мөгэр гэл ингээл тэгж ингээд нэг кафрад ингээд сухтуурахгүй ингээд нэг уучаал ингээд харьчдаг тийм соёлд сурах бол зөвлөх. Аа. Манай бас яг харьчихсан байх байх тийм. Уушаал тэгэл харьчихжээ те. Тэгэхээр одоо нэг тийм аян байл та. Энэ бол одоо уужидгээ жоохон багасгаа чэ. Тэгээд ер нь бол шинэ жил мэлэр бол бас айгүй олон. Яг нь шинэ жилээр нөгөө нэг сохтуу мохтуу одоо тийм сохтуус алкоголны хэрэглээ ихтснээс болоод одоо осголт ч юм уу те. Тэр бүлийн ямар нэг асуудал ч юм уу тэгэл зам тээврийн осол ч юм уу бас айгүй ойлголон шүү дээ ер нь. Тэгэхээр яг нь юу гэж өрөөлж байгаа гэхээр мэдээч одоо тааруулаач ээ. За бүр болж өгвөл болчооч ээ надад одоо те. Үнэхээр болчооч ээ. Одоо ингэн пост чичснэс тийм биз дээ. Байгуулгаараа ч юм уу. Одоо ер нь ингэ бол байгуулгаараа л аягүй хнийлж байгаа л да. Айлц газар аль болох архивгүй шинжилгээ тэмдэглэе аль болох юм бай гэж хэлэлцэл юм байлээ л те. Тэгсэн чи одоо нэг байгуулгын одоо яг юм дунд хамт гарч орын морыг юм уу дөө гарч орохгүй юм уу. Хүн хүрээллээсээ өөр бол дутдагч юм уу те. Ата чи өстө ийм байдлаар аста хол явах хэрэгтэй гэдэг. Тэгж аяа өдөн хатгаж уулахдаг гэдэг аахгүй. Шахалтанд нь өөрөө орохгүй ингээд бас ер нь үзэл бодолтой хүчтэй л байх хэрэгтэй. Одоо хэрэгтэй тий. Тийм бас ингээд тухтаагаад ингээд шахаж байгаа бол ингээд бусуулах гараал явчих болох байхгүй да. Тэгсэн чинь ажлаас талчлаа. Ер нь бол архинаас хол явах хэрэгтэй. Дэрэс нэг арх уугаадаг нэг тийм хэцүү хүмүүсээс юу нэг хаал байх гэж хэцэд болцоо л даа. Харин тийм. Амар зовоод хавчих сохчод бүр ингэ юу ядарч хазууд энэ дутлагын жолооч дурах хүлээцтэй. Тэгэж үршлэрээ. Гэнгээд өөс ихтэй сохчод нэг амар ууралдаг ихчнэр бихчнэр бүр амар тийм. Юу ч гэдэг зочин гэдэг яг тийм яг харсан байна. За нэг юм байна. Үгүй зүгээр л ингэ л нэг ихчнэр ингэ л юм хам авч шидэл ингэ л яг аа би ээштэй хүүхдийн зугаар нөгөө нэг төгсөж ирчээд 100 ингээд Монголд ингээд алхаж байгаа хгүй хөгтийн зууд алхаж исэн чинь нэг өндөр юм ихтэй чимүү юу вэ гэснээ юу хэлээ тэгвэл тэр дүүм төрсөн дүүм үгийнхэл нөхөр юм шиг ганцаа юу нэг залуу бүрт үсрэлтэн алхацсан шин би бүр ингээд эрэхтэн хүний зодоо мадон чи бас ингээд хөрх ингээд барилцж аваал ингээд нэг жоохон духлам нухаараа ингээд байдаг штэ эмхтэн юм шиг цохол авд юм бил тэгэл би айсан бүр яг үнэндээ хихи кеке гэж нэг дөхтөд маш хурдан хөстэй болчдаг шүү. Гэхдээ би сая анзаарлаа л да. Зие. Ингээд манай үзэгчд ч гэсэн мэдчихэж байгаа. Би энийхээр бол үнэхээр балиар инедэг. Намайг энийг юм худлаа дүүлж ингэж муухай боож өгч байгаа ямаа шиг энийхээ болооч гэж юм уу тэгж их бичдэг. Гэсэн манай зочин бол саяны энэ уршлаарэ боосон дэр бол ингээд айгүй гоё. Инээ цаашаа энийгээ дагаач гэмээр инеж байгаа байхгүй юу? Оо. Би бол айхгүй шүү дээ. Тэгэхээр энэ хүн ч юм ядчих хостой. Би байл та тий. Хорвоо тосгүй. Тэгэхээр ингээд ойлгомжтой. Энд бинт постыг баттарчлаа шүү дээ. Гэхдээ маа эмэгтэй соё шүү дээ. Хорвоо тосгүй хүн гэдэг чи бас. Тий. Би ч хорвоо тосгүй. Хорвоо тосгүй хүн байх. Би бас хорвоо тосгүй. Оо. Харин тий. Тоо хийний хэрэг илээ. Анги дээр сингл гэдэг хэлцээс тий. Тэ эрэхтэй хүн кеке гэж нэдэж шүү дээ. Кака гэдэг. Тийм үү? Тийш дээ. Тийм чи инедэг залуу шүү зөндөө байгаа. Тэгээд ингээ ажил мэжл ярьж байгаа гэнгүүт гэдэг нь бүр аа гэдэг. Адад тэгвэл тойрихаар хамгийн гоё инеэлт юм. Зөв чат нь хэллээ гэж шүү дээ. Гүр хаахаа шүү дээ. Баахаахаа шүү дээ. Баахаахаа, уухаахаа, яахаахаа. Яахаахаа, яахаахаа тэр үү яах шүү. Тэр хоёр. Тэр хоёрын жоохон байлга зов. Бодож байгаа бол. Баахаахаа хоёр. Зөв баг эмоч нь амардаг гэдэг баг. Та сэтгэл хөдлөлөө гаргаж байгаа чатн дээр илэрхийлж байгаа том илэрхийлэл юм чинь одоо эможи юм да тий. Яг зөв та бүртээ санал нийлж байгаа ч гэсэн миний бол ер нь бараг шууд яг ингээд мэдээж жоохон чатлаад тэгээд одоо таарагдулчих юм уу тааж үзвэл бараг уулцсан амрагддаг шин. Одоо ч ер нь нэг тийм жоохон яг арайт нэг жоохон л байсан л да нэг орой мойртой ч маар гарах гэдэг бол яг чатлах нь гоё л байдаг л та. Одоо бол зүгээр за зүгээр уулзаа зүгээр болол болоод болчих гэж бараг тиймэр санагддаг. Ярьж байгаа хэрэгтэй шүү дээ гэж хэлчихэж байгаа юм бах гэж утсан чи уулц гинэ шууд харьчих чал уулзах юм уу? Тэр чинь яг юм бэ? Бичиж байгаа жоохон хамж мэдээ. Найзлуудаа яаж танилцчихсан бэ? Инстаграмаар. Бичилцэж байгаа. Тэгээ надруу дийм бичээд шууд видео кол хийгээл орчихсон. Бүр амар гайхсан. Тэвэн царай царайгаа орчих гэж яг боддоо юм шиг л ягсаг эргэж төмс нэрээ. Тэвэн тийм. Хөөе, найзаалуугаа араас хэрэг удаан гүйлгэчихэ.
Үгүй хүртэл шууд хэлэр. Шуурцаад байгаас. Үгүй шууд шууд. Эмхтэй мэс итгэдэг байх хэрэгтэй шүү дээ. Харин тийм юм шиг л юм шиг. Гайгүй. Эмхтэй хүн чинь харин ч гайгүй заяа. Эмхтэнтэй уулзлаа гэхэд аа за гэл ингээл эртөөч дээрээс нь доороос нь ингээл ингээл харчин шүү дээ. Хараад бүх юм аа гэнгээ хэмжээ дамжаа хэмжээ ингээл харчин. Хэмжээ дамжаа гэж. Эмхтэй хүн чинь эртөө хүнийг хараад хэцүү шүү дээ. Юу нь яасан гэдэг таарах хэрэгтэй л. Энэ ганц л хэсэг. Ганц л хэсэг юм аа. Тэр бас эртээ тийм баха. Эмхтэй хүмүүс болохоор яг нэг уулзахгүй жоох ингээд удаан чадлах юм ярих сонирхолтой байдаг. Эрэгтэй хүмүүс болохоор уулзах сонирхолтой байдаг гэжс магадгүй. Яагаад тэгэхээр эмэгтэй хүмүүс бол зугнасаа жоох өөр байх магадлал маш өндөр. Угаасаа бүгд ярддаг. Тэгээм вайбын амар мэдрэх мэдэн байх юм шиг шал. Вайбын мэдрэх хэрэгтэй тийм. Ингээд яг сонирн байвал тийм. Хүн болвол зургтайгаа гайхгүй шүү дээ тийм ер нь. Эмэгтэй хүнээс мөнгө асуутлаа үлэн амьдрч болохгүй шүү ярчхуд ээ. Би нэг хүнд мөнгө зээлч одоолтлаа авах байгаа нэр тэр эрэгтэй хүн. Би ч гэсэн эрэгтэй хүн зээлсэн. Тэр чи бас аваа хөрхөө хоёр. Бид хоёрт өгнө шүү дээ ямар яа. Оо ямар айлах юм хүү. Би бас яг 200 зээл. Би яг 200 зээлээд байхгүй. Харин байхгүй. Би тэгээ бүр гуйхаас санаа зовж байна. Би өөдөө бүр 200 хэрэгтэй болсон юм. Тэр яг найз юм уу эсвэл чиний харцж байгаагүй юм уу? Захин зээлсэн юм шиг. Тийм л юм сонсож байна. Одоо бодоход захин зээлэн дүртсэн юм шиг үлээ. Тэгээд чи намайг үзчихэвэл хүн чанар байдаг бол ядаж уучлаарай гэж хэлчээрээ. Аа тэр нэр гоё одоо яг юм гоё юу яа мөнгөө гоё нэхэх боломж гараад ирсэн юм жаа. Хэлчихгүй да нэг л тийм. Гэтэл тэр хүнээс нэхэж үзээгүй яг одоо ингээд л ажилмашлын хийгээл яваал ийм юм хэлээ. Би одоо чамаас мөнгөө нэхэх үү болох уу? Чи намдруу. Би ч өөрөө өөрөө сайн дураар өгмөрөө. Би харин ч нэхсэн. Би бас оролцох хийж үзсэн. Би бол бүр ингээд нэхэхээс ч ингээд санаа зовоод байгаа юм чинь. Эсвэл найс нүртлэх хайхад авах. Бүр ингээд угаасаа тэр ингээд өгтөөдөөс мөнгө зээлчихэд өгдөггүй боо юм шиг аа. Данд явах болсон ч байлдгынхаа өмнө залгчихдаг залуутаа сүн шогтдог. Бэн үү? Бэн! Сайн уу хоёроо? Хоёроо яа чинь гайгүй юу? Гайгүй гайгүй харин яг одоо нөгөө байлдааны идэг те нөгөө тал тахад тэмцэж чинь за тэгээ хайртай хайрт шүү баяртай. Тэгэл ингэх юм шүү. Дотроо нэмэх 18 градусын дулаан автобусны зогсоол иргэдэд үйлчлэхэд бэлэн боллоо. Дотроо айгуу дулаан төхөөрөмжтэй, тэгээ ус сэнглэх газартай, интернеттэй гээд байгаад ирэн цай авчихсан. Ашгүй 5 сарын тийшээ юм байлээ. Тэгэд зөндөө олон өөр бас юм гоё юм тавигдах байх гэж бодож байна. Хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй тэгэл өвлийн үтэнд автобус нь ирэхгүй, хөлдөж үхэх гэх тэгээ гадаа. Сарын дараа 3 сарын дараа ч юм уу те. Яг үнэндээ зүгээр л хүмүүсийн ари та бохоогоор хэлгээд одоо арх ус хүмүүс орж хондог газар болсон байдаг штеп юм тийм. Уучлаарай мэдхгүй болохоор асуулаа бариад идчихв гээд хүний дургуу хүрхсэн мэдрэл юм албаар асуудаг хүмүүсийг мэдрэл хүмүүсэл гэж боддог доо. Мэдрэл мэдлэггүй байгаагаараа ялгарах гэсэн гинэ. Хүүхдийнхэн шүүд ингээд цоорцсон. Ингээд шир эцсэр байгаа. Нилээн бүр гүн цоорлтой. Тэгс чи ингээд тийм чатан дээр ч юм уу групп дээр орж ирсэн. Нууцлараа ингэ шүтэн цаорчлоо. Одоо мэдхгүй болохоор асууж байна. Эмлэг яваач те бурхан минь ээ. Эмлэг гэж мэдхүү. Тэгснэ шинж шинжил гээд архтаад. Дид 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 шивнээ гээд нэг групп байдаг байхгүй юу? Юу өстэ эмгтэйчүүд асуухгүй юм гэж байхгүй. Нууцлараа мэдхгүй болохоор асууж байгаа шүү гэж болоо. Мэдхгүй болохоор асууж байгаа шүү. Чигч ах шиг те мэдхгүй боллоо. Кисэн сар явсан баа. Яа. Сайн тийм яа шимж гэж. Айгу олон тасаач хийсэн чинь. Би яах вэ? Энэ хүмүүсийг үнэлэх байгаа юм уу? Тэ амар тийм тэнэг тэнэг юм асуудаг хүмүүс байдаг зэрэг. Тэр бол гэхдээ жоок баг. Гэхдээ нэг тийм асуулт байсан шүү дээ. Би ингээд нэг залуутай танилцаад ингээд амар хайртай байхгүй тэгс чи хараг гарг гэхгүй нэ удахгүй буцлаа гэж би цуг явахгүй яах вэ? За одоо ингээд манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч Бурамхан брэндийнхээ ингээд гарын бэлгийг гардуулж байна. За тэгэд энэ аягүй хөөрхөн юм шинж лимит төргийгээд тэр тагийн чихэр энэгээр модоо чимгэлж бас болох юм билээ. Тэгэд энэ дотор бүгдээрээ ингээд онгологож үзвэл сэтгэл юугаа бичсэн гоё чихэрнүүд байгаа. Тэгэд бас найз залуутайгаа шинж жилэр гоо дурсан бүтээгээд зайсан илтгэдэг одоо Candyland гэдэг чихэр хийдэг газар таачаа гоё өөрсдийнхөө гараар хүссэн чихэр хийж идэх боломжтой. Зя тэр манай дараагийн одоо ивент тэтгэгч болох Апу дайрыгийн одоо энэ балгаар гээд айгуу гоё про эрүүл мэндийн таргийг ингээд бэлгэлж байна. Тэгээ энэ одоо нөгөө би сайн хэлсэн шүү дээ. Ямар ч чихэр сахарын агуулмж байхгүй. Тэгээ зөндө олонгоо сонирхолтой төрөл амтлуудтай юм.
хараг байгаа. Нэмэ ч өөрөө ууд юм биш шүү дээ тий. Тий надаас бэлгэнд ирсэн би авсан шүү гэрт байгаа. За ингээд манай өнөөдрийн дугаар өндөрөө өндөрлөө та бүхэн таалагдсан баг гэж найдаж байна. Цэцэндээс манай хөрөлгөө хүлээ авч ирсэн байлаа. Цааш цаашдынхын ажил сурлага. За тэгээд иргэцүү мэрэгчлэл одоо мэдээж бүх юм амжилттай болтугай. Сургалтад төсөөрөө. За дараа нь баяртай үзэгчтэй. Баяртай.